За сайн байцгаана уу? За 2017 оны 1 сарын 1-нд за шинэ оны хамгийн ихний та бүхэнтэй мэдээлэл хуваалцахаар ороод ирлээ. За холбогдож байгаа хүмүүс хэр байгаа бол за хүмүүс байгаа юм байна. За тэгэхээр өнөөдрийн ярилцгийгэд бэлдсэн сэдв бол мацаг барихын талаар, ашиг тусгийн талаар ингэдэ ярилцъя гэж бодсон байна. За тэгэхээр баяр боллоо. Сая бид нар бол 12 сараас хойш бол баярын хэмнэлтэд байлаа. Арга хэмжээнүүд их байлаа. Гэртэ эдээ будаа ширээгээ засахаас эхлүүлээд ер нь бол энэ 12 сар бол тэр чигтээ хүмүүс бол нилээ их идсэн ийм сар боллоо. За тэгэхээр нөгөө их идсний дараа нэг үнж гэж бас ярьдаг. За тэр нь ямар учиртай вэ гэхээр мэдээж хүн маш их идлээ. Тэгэхээр одоо тодорхой хэмжээний бас одоо та амраах, хоол болцох замаа амраах талаас бол хамгийн боломжтой арга бол мацаг барих байгаа. Тэгэхээр нэг их идсний дараа нэг үнж гэдэг утгаараа мацаг барь бол бас ач холбогдолтой гэж бодоод энэ юг хийж байгаа маа. За тэгэхээр мацгийн хувьд бол яг мацгийг яг англиар нь бол бүтэн мацаг, хагас мацаг гэж. За бүтэн мацаг бол нэгд хугацааны хувьд бол нэлээд удаа. За 40 хүртэл хоног, 40-с дээш хоног хугацааны хувьд бол байдаг. За тэгээ дээрэс нь бол энэ мацгийн бүтэн мацгийн хувьд бол зөвхөн одоо ус уугаад хэрэгжүүлдэг юм байна. Тэгэхээр энэ мацгийг бол одоо шууд гинт одоо хийх нэг цохимжгүй, боломжгүй, чадахгүй бах. За дээрэс нь цаг хугацааны хувьд бол өвлийн үйлрэлт бол энийг хийх бол тохиромжгүй байдаг. За хагас мацаг гэдэг нь болохоор арай 7 хүртэл хоногоор хийж болно. За дээрэс нь заавал ч зөвхөн усыг уухгүйгээр нөгөө бид нар идэ ундаа гэж нэрлэдэг. А идэг багасгаа зөвхөн ундааг нь бас тодорхой хэмжээний ууж болно. Ундаа гэдэг нь болохоор сүү мацаг гэж байдаг. За зөвхөн одоо ловгийн шүүс ч гэдэг юм тодорхой хэмжээний жоохон шүүс юм хэрэглээд ингээ уух шингийн юм хэрэглээд явахдаг юм мацаг байна. Тэгээ хугацааны хувьд бол за эхний дөнгөж эхэлж байгаа хүмүүсд бол за нэг эхний үедээ бол зүгээр эхлээ 7 хоногт нэг удаа зөвхөн ходоод гидсэн амраах үүднээс 7 хоногт нэг удаа хийжсэн нь эрүүл мэндэд бол зохистой. За тэгээд тодорхой хэмжээний нэг хагас мацаг гэдэг нь болохоор яг саяны хэлдгээр та өөрийнхөө боломжтой хувьдраар за мах идэхгүйгээр гурлын бүтээгдэхүүн идэхгүйгээр нэг үр идэх төрлийн буюу эдэний төрлийн зүйлээ идэхгүйгээр зөвхөн шингэн юм уугаад ингээд эхний бие одоо зөвшөртөл 7 хоногт нэг удаа иймэрхүү байдлаар хөнгөн байдлаар шингэн юм уугаад мацаг барьж болно. За энийг бол та нэг сар гарan 4-7 хоног 6-7 хоног ингэж хийж явсныхаа дараа за энийг хугацааг нь жоох уртсгаж болно. 7 ясныхаа дараа сарда нэг удаа 7 хоногт 3 өдөр хүртэлхээр байдлаар мацаг эдгээр ингээд бариад явж болно. Тэгэхээр ер нь бол яагаад мацаг барих гэсэн юм бэ? Ер нь бол эртээр үеэсэл монголчууд бол мацаг барьж ирсэн байна. За шашны үед ч гэсэн аваад үтсэн буддын гүн ухааны одоо лам нар бол нэгэн сайн бүтээл төрүүлээ эхлэхийн тулд зайлшгүй бясалгал хийж мацаг барьдаг байсан байна. Тэгээд тэр нь бол мацаг барих бол өөрөө цаад утгаараа хүнийг маш эрүүлжүүлдэг, оюун санааг одоо хөнгөлж өгдөг, сэтгэн бодох ой санамжийг сайжруулж өгдөг. Тэр утгаараа бол мацаг барих нь хүнийг бол одоо оюун ухааны төвшөнд тухайд бол ухаантай болгох нь байна. За түрүүн би бас бичижсэн хэрвээ та гадаад хэл сурах гэж байгаа бол хэрвээ та одоо эрдмийн ажлаа эхлэх гэж байгаа бол бас мацаг барьж агараа. Энэ бол таны бас бие махбод талаас гадна оюун санаа талтаа бол маш чухал үүрэгтэй. Тэгээд дээр үед 13-р зууны монголчууд бол одооны үе шиг бол ингэж бас их хоол иддэггүй байжээ. Хоолыг маш их бага хэмжээгээр иддэг байж. За идэхэд ихтэй бол улирлын чанартай хоолуудаа цогцолж идэж чаддаг байж. Энгийн жишээ хэлэхэд бол за Европын одоо жишээлбэл хүмүүсийн тухайн үед бол зарим одоо судлаач лам нарын ингээд нөгөө гадны хүмүүсийн одоо биччихсэнээр бол тухайн 13-р зууны үеийн монголчууд бол Европын хүмүүсийг бодох юм бол бараг өдрийн хоол нь 4-5 дахин бага иддэг юм байна. Ямар сони юм бэ? Тэгсэн хэрнээ маш их ачаалттай, маш их ингэж одоо явдаг нь одоо энгийн одоо зүйлээр харахад бол хүн одоо хийж чадамгүй юм шиг ийм зүйлүүдийг маш бага хоол иддэг байсан байна. За тэгээд тэр дундаа
зоны удирдалтаа бол ерөөсөө сүүц цагаан гэдэг нь цагаан хоол гэж. Одоо бид нэр зөвхөн мах идэхгүй байхыг цагаан хоол гэдэг боловч зун зөвхөн цагаан төрлийн сүүс хүм бүтээгдэхүүнээ хэрэглэдэг гэсэн болохоор цагаан хоолыг зундаа хэрэглэв. Аа өвөлтөө бол тодорхой хэмжээний махан бүтээгдэхүүнээ үнсэндээ хэрэглэдэг гэсэн ийм бас уламжлалт байгаа. Гэхдээ махыгаа өвөлдөө хэрэглэхдээ одооных шиг бас ингэж хитэн араар нь одоо ингээл бой хийгээл өвлийн ичээ бэлдээл ингэж бас хийдтгүү байсан байна. Тэгээ ер нь бол энэ их идэх бол ер нь бол бас буруу бие махбодд наадч мах ихэддэд ина гэдэг маань бидний хувьд бол зундаа за жишээлбэл мах маш ихэр идлээ. Энэ болохоор бүдүүн гэсэнд бол махны уургийн ялзрал явагддаг. Ингээд энэ ялзралыг бүрэн гүйцэд одоо ялзах чадахгүй байснаас бол энд бол одоо шаарх гэж нэрлэдэг одоо тутуу эслүүд бол энд бол үүсдэг. Тэгснээрээ одоо Монголд бол одоо энэ бүдүүн гэсний хор тавдар гэдэг зүйлүүд бол хамгийн их ер нь бол тохиолдож байгаа, зөнгөн тохиолдож байгаа хавдруудын тоонд орж байгаа. Тэгээ бүдүүн гэсний хор тавдар нь өөрөө метастаз буюу бусад эрхтэнтэй өсөр хийлэхтэй маш их урдан байдгаараа бас гонцлогддог. Тэгээ энэний суурь шалтгаан бол ерөөсөө л бидний энэ махны одоо өвөл зүнгүү өндөр хэрэглээтэй байж байгаа гэдэг нь ийм учиртай байж байгаа. Тэгэхээр аль болох заах уу өвлийн үйлдэл, хаврын үйлдэлтэй бол мэдээж одоо махан хүнсээ бид нар хэрэглэж байгаа энэ цаг үеийн нөхцөлийг бол давж гарах учиртай. Аа зундаа намартаа бол хөнгөн хоол идэж цаншаарэ. Аа тэгээд хавруултал одоо бид нар ер нь бол энэ бүтэн мацхийг бол зуны ихэнх сараас хэсүүлээд хийхэд бол хамгийн тохиромжтой. Тэгэхээр тэр болтол одоо бид нар хамгийн боломжтой хувилбараар энэ хагас мацхаараа ч гэдэг юм уу хотоотой тодорхой хэмжээнд амрах байдлаар бие махбодд тасгах байдлаар энэ бүхэн мацхад хэдүүлээ бие бэлдээ. Тэгээд зунаас яг бүхэн мацх гэдэгт нь бол хэдүүлээ хамтдаа төлөвлөгөө гаргаж байдг юм ингээд хэрэгжүүлж бас болох бах. За ойрын хугацаанд бол за миний хувьд бол бас сая бас шинэ жилийн нүдгээд одоо жоо хотоотой амрах талаас бол 2 хоног шингэн юм уу гэж төлөвлөсөн байгаа. Тэгтээ шингэндээ бол би болохоор айрыг одоо сайхан найзаас авсан. Тэ энэ айрг байна. Айргийг би болохоор аваад ингээд унтааны савд тийгээд хөргөгчөнд тийгээд ингээд багс явуулчихдаг. Тэгэл өдөрт 1 литр 500-ийн айргийг уугаад дуусгана. Тэг өөр юм идэхгүй. Гэхдээ яг энэ бол шууд мацагийн төрөлтөд бас хэдийлээ орохгүй ч гэсэн ходоо дамраах, тэг бие махбод амраах талд бол нилээ юм хэрэгтэй юм зүйл байгаа. Тэгээ ч гэсэн бол шууд бас итгэхийн одоо хоолоо хасаал 1-2 хоног, 3 хоногоор одоо ингээд муужирч унтлаа бол бас бит яваа. Энэ бол өөрөө бие махбодд бол хортой. За тэгэхээр мацхийг бол одоо шинжилгээ ухаан бол тайлаад эхэлчлээ. Сая 2016 онд Японы Нобелийн шагналыг өгсөн Японы эрдэмтэн бол эсийн автофагийн механизмыг одоо судлаа тайлснараа Нобелийн шагналыг өгтлээ. Энэ юу гэхээр бидний эс бол болохгүй байгаа юмуудыгаа бидний бие махбод дотоод зохицуулгаараа одоо идчихэдэг бахна. Нэг үгэлбэл за ингээд эс вэжэлээ. Энэ эс маань өөрөө дотроос ингээд нөгөө болохгүй байгаа зүйлүүдэд өөрөө хумих байдлаар одоо устгаж үгүй болгож яадаг. Ийм механизм бол байдгийг бол аль 1960-ад онд бол илрүүлж ирсэн. Тэгтээ бүр нарийвчилсан одоо механизмын бол сая бол нээж гаргаснараа бол Нобель авсан. За тэгэхээр энэ автофаг буюу энэ эсийн дотоод хоолт гэдэг энэ зүйл бол байх ёстой байдаг. Гэтэл бид нар хит их хийснээсээ болоод энэ механизм бол одоо алдагдцсан байж байгаа. За тэгэхээр энэ механизм бол яг ингээд судалгаан дээр ингээд гараад ирэхэд мацаг барих үеүүдэд энэ механизм өөрөө идэвхжиж гарч иж байгаа ийм судалгаа юмнууд бас гарч ирсэн байгаа. Тэгэхээр мацаг барихын үед бол одоо ингээд эхнээс одоо ингээд яг энэ бүхэн мацаг бариад эхлэхэд бол нэг 3-аас 7 хоногт бол яг энэ автофагийн механизм бол идэвхжиж ирдэг байгаа. Тэгснээрээ таны бие махбодд байгаа хэрэггүй үхчихээр устгахаар, зайлуулахаар болсон энэ эсүүдийг дотоод механизмаараа устгаж үгүй болж яадаг ийм бас ач холбогдолтой байх юм. Тэгснээрээ хүн одоо яг энэ мацаг барихын үед бол маш их залуучдаг. За дээрэс нь оюун санааны хувьд бол хөнгөн болдог байх нь байна. За энэ олон өрөвсөлт одоо архаг хууч өвчнүүд бол байхгүй болох. За тэгээ дээрэс нь хавдраас бас урчин сэргээх ийм бас үр нөлөө ач холбогдлууд байдаг байх нь байна. За тэгээ мацхийг ер нь бол ямар хүн барьж болдоггүй вэхээр за цөсний чулуутай, бөөрийн чулуутай хүмүүс бол үзүүлж яаж хэмжээг нь хамарж яаж эмчийн завраар барих шаардлагатай. За жирэмсэн эмэгтэйчүүд бол хөхүүл эмэгтэйчүүд бол шууд одоо мацаг бариад хоолоо сайж бол болохгүй. Энэ бол өөрөө таны хэрвээ жирэмсэн байх бол ургийн хөвгөлд хөхүүл байх бол
нэра хүүхдэд чинь бас шимтэж ил бол дутагдан. Тийм болохоор бол зүгээр хоолоо багасгах маягаар биеэ жоохон өнгөрүүлэх маягийн арга хэмжээ өгөх ус. Яг энэ 3 хоногор ч гэдэг юм уу. Бүтэн хоног одоо мацаг барих ч гэдэг юм. Эднэр бол зохимжгүй. Хүүхдүүдэд айлуулах бор хоолонд орсныхаа дараа энэ аргачлалуудыг бас сонгоорой. За ямар хүмүүс ихэвчлэн мацаг барихаар үр дүнгөө өгөөд нэхэр мацаг одоо яг энэ бариад ингээд сурцсан хүмүүсд бол харшлын төрлийн юмудад бол маш их үр дүнгөө өгдөг гэж. За харшлын нейродерматит гэж удаан хугацаанд үргэлжилдэг гэдэгдгүй юм гээг байна. За хайрст бол буюу псориазис үед бол бас үр дүнгөө маш сайн өгдөг. За дээрэс нь бүх төрлийн үе мөчний эмгэгүүдийн үед бол энэ мацаг барих нь бол маш сайн. За тэгээд дээрэс нь бол чихрийн шижингийн үед тэгээд дээрэс нь таргалтын үед ч гэдэг юм. Энэ үед бол мацаг барих нь бол маш их сайн. Ийм зүйл байдаг. Төрөний нэг биний хэлээдсэн автопаг буюу дотоод хоолт гэдэг маань төрөний үе мөчний эмгэгүүд төр жишээлбэл хүний бие махбод одоо хоол боловсруулахаас ингээд буруу ихийдсэн, буруу хоолсон, тасгал хөдөлгөө хийгээгүй үед бодис солилцооны дутуу одоо ийм нэгдлүүд бол бие махбодд бол ингээд үүсчихдэг. Тэрний эсээр дамжсаар байгаад холбогч идүүд дээр маш ихээр очиж сууж бас барьж өгдөг ийм гэмтээ. Тэгэхээр энэ үед нэг автофаг гэдэг зүйлүүд нь бол тэр илүүдсэн шаарга гэж нэрлэдэг байгаа. Энэ зүйлүүдийг бол очиж одоо цэвэрлэн л гэж инженеэр бол ойлгож болно да. За тэгэхээр одоо шинэ он гарч ирэх хэдүүлээ бие махбод эрүүл мэндэд анхаарах үүднээс ядаж 7 өнөртө нэг удаа хөнгөн одоо идээг нь багасгаад зөвхөн ундаан төрлөөрөө одоо мацаг барья. Тэгээд ингээд энийгээ нэг сар хийгээд дараа нь өдрийн нэг өдөр байсан бол тэр энэ 3 өдөр болгоё. Ингээд явсаар байгаа зуны ихэнх сар хүрэхэд яг үндсэн бүтэн мацаг одоо боломжтой хүмүүс нь бүтэн мацаг хийх тал руугаа хэдүүлээ нэгдсэн байдлаар орсон илүү цохилттай байхаа. За эндээс юм уу асуугаад явчихъя. Асуусан асуултууд нь хариулаад явь. За шинэ оны мэнд төрөсөн хүмүүстээ баярлалаа. За энэ гэрээний нөхцөл хамар битүүрээд нэг гэдэг нь тодорхой хэмжээний харшлын өр байна уу эсвэл ханьд томны өвсөл байна уу тэрийгээ бас эхлээд ялах хэрэгтэй. Тэгээд хамрын тусаагууд бол үүдэг. Тэгээд тэрийг л хамгийн боломжтой та арай хэрэглэх нь. Тэгээ ер нь хэдүүлээ одоо ингээд тогтмол одоо лев бид нар хийж байгаа юм чи ер нь яг энэ асуус тухайн сэдвэрээ одоо асуултуудаа хариулаад асуугаад явчихвал илүү ойлгомжтой байна. Энд тийм юм бас хаа хамаагүй асуултууд ингээд хариулахаар жоо утгаа алдчих гээд байна. Тэгээ ногооны сүп ууж болно. За шинэ жил за тэгээ лайв хадгалаарай гэв. Би ер нь бол хадгалчаад байгаа. Тэгээ та ч гэсэн бас энийгээ бас үз шамжаагүй нэгэндээ хөтөлөө хүрэх үднээс шеэрлээд яваад байгаад бас баяртай байгаа. Чанга ярээрэ гэсэн байна. Тэгээ сүү жимсний шүү цэвэр шүүс эднэрийг бол төрөний хилдсэн ундаан төрлөөр хөтөлөө мацаг барихад бол боломжтой. Эхний хугацаанд бол нэг өдрөөр хэдүүлээ барья гэж ярьсан. А мацаг одоо ингээд за яг ингээд жишээлбэл нэг өдөр хоёр өдөр хоол юм одоо хөнгөлөөд мацаг бариад ингээдгүүтээ буцаага шууд нөгөө иддэг махан хоол шууд юм өдрөөр бас орчиж болдгоо. Хоёрдугаар хоолны төрлийн хүнд хоолууд хэрэглээд байх хэрэггүй. А доорож зүгээр шингэн шөл байдг юм уу? Шингэн байдлаар хөнгөн байдлаар хоолоо тасах маягаар буцаагаад явах хэрэгтэй. Тэгээ дуглаа амрагийн өвлийн цагт бол хэдүүлээ тэгж их хүнд мацаг бол хэрэггүй. Тэгээд бас айрг хэрвээ уудаг бол айрг уугаад эхний хугацаанд нэг жоох юм тасгах байдлаар ууж болно. Тэгээ над шиг ингээд савнд хийчээд ингээд шууд айрга уугаад яваад иж болно. Айрг бол өөрөө маш их шимтжээлэг. Олон төрлийн эрдсүү дагуулагдсан, уургийн маш нарийн одоо хүнд хэрэгцээтэй амин хүчлээ тус агуулагддаг ийм нарийн зүйл үүдэг. За ичмлийх асуулт.
найруулж юм чухал яваад байна. За ер нь тэгээ ер нь энэ мацаг барихын хувьд бол сэтгэл санаагаа бэлднэ гэдэг бол хамгийн чухал. А мацаг барьжэд нэг хоол бодогддог тий. Энэ бол өөрөө сэтгэл одоо санаанд чинь дотоод зөрчил бас нэлээх үүсэн. Тийм болохоор бол өөрөө та яг чин сэтгэлээсээ эхлээд энийгээ бас миний одоо ярьсанаас гадна мацаг барих талаар бас нэлээ олон зүйлийг дэлгэрүүлж уншаарай. Тэгээд ирэхээр танд үнэхээр нөгөө итгэл үнэмшил ихслээ сайн төрж өгөх хэрэгтэй. Тэгжиж энэ одоо мацгийн юмнуудыг бол та барьж чадна. Тэгхгүйгээр яг за мацаг барьчаа гэдээ ингээд шийдчихдэг. Нэг өдрийнхэн тал дээр явж байгаа хоол идмээр санагддаг. Оройдо бүр идмээр санагд. Ингээд дотоод зуршил сэтгэл санааны хувьд ч гэсэн дотоод зуршил үүсгийг бол үүсэхгүй. Тийм болохоор эхлээд сэтгэл санаагаа сайн бэлдээрэй. Тэхийн тулд энэ мацгийнхаа ашиг тусыг та их сайн ойлгож одоо мэдэх юм бол энэ итгэл үнэмшил тань одоо сэтгэл зүйд үүсэх болно. За тэгээд өнөөдрийн мэдээлэлээ өнөөдрийн мэдээлүүдээ бол энд тэ батчим гэн хураасан айраг уух дими гэж сонссон юм байна. Аливаа зүйл бол яг хүмүүс сонссныгаа та бас хэрэгжүүлээд ихч бас дими л байна. Гэхдээ энэ бол эртний монголчууд бол угаасаа л өвөлдөө айраг уудаг байсан. Айрга хураагаад ингэж ууж хэргэлдэг байсан. Тэгээд энэ бол тийм муу зүйл бол биш бах. Тэгээд яг энэ айрхаас гадна гүний сам дээр бол маш олон судалгаа бол хийгдсэн байдаг. Тэгэхээр энийг бол нэг сүртэй хориглоод авах нь бол миний хувьд бол одоо өөрийнхөө хамгийн боломж төвлөрөөрэ дуртай зүйлээр ингээд хөнгөн явж байгаа. За тэгээд энийгээ бас би хадгалч та бүхэн ч гэсэн цааш нь шэйр хийгээд түгээгээрэй. За тэгээд удахгүй сонирхолтой сэдвүүдээр дахиад уулзъя. За баяр таа.